Güç ona bak. Дан бол бас хөөх тарайн гурил хөл үрийн гурил маалингийн гурил маалингийн гэж тархлаа сайжруулдаг юм лөө маалингийн гурил гэж хүмүүс бод турч мөрх гад хэрэглэдэг юм шиг лээ шуу тарайн гурил гурилжин будааны гурил мандын гурил бандын гурил ба эсвэл эсэжийн намаа хийхийг харсан юм даа дээш чирчих үү ингээ хоёлаа гурилаа энэ санаа бүгэ тархлаа тархлах юм даа На савны чи гадартлын нэг гоё бодаад яам гэсэн тэгэл аим чихгүй л юм даа. Оо. А дээр нь жоох юм ич. Сэксрэнгүүт доош нь суугаад дээр нь зай гарч байгаа байхгүй. Ингээл хавчих жоох. Энэ борлын чанаа Заа. За би юу өрчих вэ гэхээр сагнаач. Нэг гараа хийгээш эргүүлнэ. Мэдхүү тийм ээ. Мэдхүү. За би эргүүлээ лээ. Яа, юм аа. Би шири. Одоо дагнаа авчирээд байна.
Батан жоох шүү дээ. Тийм наа нэгээр байх уу? Нэгээр өөрөөр. Батан хөргий. Энэ маань их нэр бол нумраач ёогийн багш. Баянгот дүүргийн мисс. Баянгот дүүргийн мисс байгаа маа. 11 баанаас тасалдтгүй 11. Мисс ийг явж гин. Амар шидэг. А тухайн амтай мэл зөөр өнөө нэг үйл унахгүй. А тэр яг нэг найзуудын үрэнд манай адуунаас зүсгсэн хүмүүсээ уурсдаг яг тэр адууга өөрөө байгаад. Итгэлээ таарда талхамсаад ингэ байж байгаа. А энэний цаа зорилго нь юу гэхээр яг атуу гөрөөсөө монголчууд хайрлаж хамгаалах ёстой гэдэг нэг юм хөдөлгөөн өргүүлээд байна. Тэгэхээр өөрсдөө байнга ингээд агаар салхин гээд тэгэн үзүүлсэн алууга хөөхтэй амьдсан гэдэг. Үнэрийг нь мэддэг байхгүй юу? Харин ингээд шууд нөө машин нэг орж юм гоц өөдсөн шүү дөхөө шүү. Тийм, морь цайх. За, 5 сартаа хөхт одоо ингээд сая уралдаанд ороод төрүүллээ л дээ. Сая нэг дөрөнд орлоо. Тэгэд би өөрөө уяач нөгөө. Манай би алдар уяач. Амьдлаа өөрөө нэр алдар. Мөх хоёр тод монлаа гэж. Аа тод монлаа. Өч нэг дөрөнд орлоо. Ур чадвартай ба танаа. Таарсаад тээ. Тэ морин нилээ тархал. Ямар ч тийм юу байх. Уралцсан шинж байх. Тэ чуу гэнэ. Миний оны хараа. Өнөөдөр төрсөн оны ээж нь. Онгонтой гэдэг. Ярахан чи. Сач.
Сайн наашаа замда ирж байхдаа яриад явчихсан. Манайч амьдаанууд ихэд хоёр төлгөөм байна. Хоёр намнаа байна. Хоёр мөнгөш байна. Харин тийм шавсаны нэр гэдгийг чинь шин. Хоёр цогтой байна. Аа. Чамруу ярилөө нөгөө цогтороо ярил хоорондоо хольж яриад болцоор яа. Би чамруу ярьсан мөлөө. Тэг юу юм дээрээ хольж амар залгадаг хүмүүс. Арай жоо доктор ирсэн. Нөгөө доктор ярахтаа амар ингээл нөгөө бүр хитэний таньшиг яриалцсахгүй. Ярьж яриал. Одоо тэгээш шүү заа. Тэгээ та хоёрын дугаат энэ мөнгөрт хэлчээрэй гэсэн чинь. Аа. Мөнгөрт хэлчээрэй гэсэн чинь. Та андуулсан ши. Нимиг хандлага гэдэгтэй шүү дээ. Аа. Чи амар бат. Сүүлний өөхөө эндээ гоё ингээд шаргаагаад том том багш. Тий, тий. Бид ялхаж амар яа. Одоо би сайхан зааварчлаа. За яг сайхан миний заавраа сайхан хийгээд гач дүгүүлж өстэй янз гоо ядтал. За би шүүгч. Одоо ингээд одоо ингэн. Дээ цогны шарна. Тосоогоо цогны шарна. На өөхөө ядна. Сүүлний өөх. Сүүлний өөх сонголтоогоо шууд хийгээд. Тэгээс дараа цогтос. Тий, тий. Тий, тий. Тий, тий. Тий, тий. Тий, тий. Тий, Юуис хамаг үжичих юм биш үү? Үштэй. Жичих нь жичих юм. Өөрөөр хэлбэл жичих юм биш үү? Бара ядлах дөө. Энэ хамаг уу томоо. Тэгээ энэ тоон дээр чи жичих юм таах уу? Тэгээ гоё нөө л гэдэг юм шиг. Энийг яг чаа. А энэ нь хайх юм. Үлээл үү. Ой тэр цонх. Е миний. Тэсэ би хийе. Билдсэн байна чи би зүгээр. Тэгэхгүй. Хуурж байгаа эсвэл ингэ нэг зүгээр дүрсэн ахгүй болчаа тэгээ би яваад очихгүй. Хуурдаг үү? Яг төгсөлтөнд яг цөв бэлэн болгоо яг тавглаад гаргаж байгаа. Миний хоол бэлэн болсон. Лала нэрээс та хоёр ихч нэг эмгтээ дүүтэй хоол хийж сураагүй шүү дээ. Өө тийм үү? Хөөе хоол юм уу? Амар хийдэг байна. Нэг нэгээр нь дамжуулаа явах. Гараа тогч. Наадхан. А энийг үү? Тэг тийм ихэд энэ сонгоо юугаас үлээ сайхан байна. Батушкагийн яасан тэ? О тийм үү? Тэ чи хайлж байгаа хайл. Арай хайл биш, хайл хайл биш. Зүгээр. Аа. Аа. Энд чи хугацаа. Бат бат зүү. За би солиулна. За. Мөнгө тгаа юм аа. Энэ хур охно. Би ингэж хийдэг байхгүй. Наа за одоо зүгээр та нар зүгээр өсч юм. Аа уу. Ташка гоо. Надаа та. Боцоогоо. Аа. Яа. Чох. Тийм үү?
чухал зүйл байдаг. Нэг нь бол мэдээж нөө горил хоорсон юуны хай усын сайхан тааруулт хэрэгтэй. Одоогоор бид нэг хөдөө хэр явж байгаа учраас сайхан лавшаа горилаараа сайхан цоо хийсэн байгаа. Тэгээд энэ сайхан сүүлийн өөхтэй. Сүүлийн өөх бол холстрын байхгүй хүний биед их ашиг тустай. Тийм ээ. Монгол хүн болсон сүүлийн идэж явах хэрэгтэй. За. Яа горос ирээ заавал. Юу дахиад ихч юм уу те цаг? Тихгүй л хөрхгүй уу. Харин тийм ээ. Хоонд нь багтахгүй байхгүй. Аа. Гоо төв хоёр дээр бүр илүү туршлах жоо гоё болчихсон шүү дээ. Маа дөдөө нь ясмир туршлаа. Миний ахын төв. Тэгээ шансар автаа ажилхан цаан цөмсөн юм байна.